Би Булган аймгийн Дашинжидэн суманд төрсөн. Дашинжидэн сум бол Монголын төв хэсэгт очдог Булган аймгийн зүүн урд зүгт 150 км-ийн зайтай Улаанбаатар хотоос бол 220 км-ийн зайд баруун зүгт очдог говь хангаа хасалсан тийм сүүрэн газар. Дашинжилэн таринд одоо ямар утгатай вэ? Тэрийг нь тайлбарлаач. Дашинжилэн гэдэг бол яг үгнийх нь утгаас нь харах юм бол энэ бол төвд гартай үг. Ер нь үлзий бүссэн тийм сайхан нут гэсэн утгатай үг юм бэл. Тэнд бол хүн амьдрахад, хүн мал амьдрахад бүх талаасаа зохицсон тийм ишиг буянтай сайхан нут гэж ойлгосон. Гадагшаа явах, асуудал тулгарх юм бүхэнд бол нутаг улсаа санаж уул уснаа залбирч явдаг. Хамгийн түрүүнд санаанд орж ирдэг үгүүл Дашинжилэн гэдэг үг орж ирдэг те. Та одоо хаана амьдардаг вэ? Би одоо Улаанбаатар хотод буюу Монголын нийслэлд амьдардаг. Та хизээнээс Дашинжилэнгээс Улаанбаатар руу нүүсэн бэ? 1983 онд манай гэвэл Дашинжилэнгээс Булган хот буюу аймгийн төвлөрөөр нүүж очсон. Тэгэхэд би 4-р анги төгсөөд 5-р ангид орж илээ. Дашинжилэнгээс Булганд нүүж очсон байдаг. Та Дашинжилэнд өсөх нас болон тэр Булганы төвд өсөх нас байсны хамгийн нандин түүхээ хэлээч. Миний бага нас бол 11 нас хүртлээр бол Дашинжилэн суманд төрсэн аав ээжтэй амьдарч байсан. Тухайн үед бас манай минь ээж Цэвэн гэдэг эмээ бол ойрхон надтай их ойрхон амьдарч байсан. Би гоцсоо эмээгэндээ зун хамт өвдөн ч гэсэн ихэнхтэй хамт байж эмээийнхээ малыг маллаж эмээдээ ойр зурхны юм тусаж эмээхээ үг сургаалаа нилийн хүүхэд байхдаа их хүмүүцсэн. Булганд бол би 83 оноос хойш сургууль төгсөлөө бас Булган аймагт байсан. Тэгээд бас тодорхой хугацаанд эмээ маань бас цуг Булгандаас очиод бас нэг 5 жил цуг амьдсан. Танд яг хамгийн тод санагдж байгаа нэг ганц мөчн байна уу? Одоо жишээлбэл 5 насны төрсөн өдөр ч юм уу 7 настай байхдаа наадамд явах ч юм уу нэг. Ер нь бол бидний үед дээхний үед бол одоогийн шиг тийм төсөөд тэр нэг тэмдэглэдэг байсан. Тийм хэдэл өдөр тутмын амьдрал одоо жишээ нь гадаа бороотой, салхитай халууж байсан өдөр тутмын хаалж тийхийн хэдэн малынхаа хойноос ямаагаа хавлаад ингээд явдаг байсан. Яг баг байх тэгээд хүүхдийн чинь юмнаас айж ичдэг. Тэгэхэд одоо бороо орж ирсэн, тэнгэр дуусч ирсэн, захиргаан загч ирсэн үед одоо жишээ нь ямааныхаа хойноос ингээд нэг цуу өмсч гисэн тэгээд морьтой ингээд шогсож явахад бас уул хаттай газар явж явах тэгээд айдаг. Тэр үед одоо юу гэдэг эмээгээ ээж өгсөн нөгөөд нэг одоо шашны номыг амандаа уншиж залбирдаг ч юм уу тэгээд ийм хүмүүсийг бол явдаг байсан да. Та хизээ Булганаас Улаанбаатар руу нүүсэн бэ? 88 онд 10-р ангид төгсөөд би тэгээ хоошоо 17 настай Овсын холбооны устдаар дээд сургуулиасаа явж исэн. Хойно 5 жил сураад буцчихээд Булгандаа 1 жил очиж ажиллаж байгаа. Тэгээд Улаанбаатар руу нүүсэн. Хүүхэд наснаасаа бусдад түгээмээр байгаа нэг сурсан сургамж байгаа юу? Ялангуяа арай залуу хүмүүс түгээмээр байгаа. Ер нь бол байлгүй яг уу тэгээд одоо ингээд бодоход аав ээжийн хөгшдийн үг бүхэн л
аст шиг үнэтэй сургаал болж үздгийг бол бид нэ залуудаа мэддгүү л явдг юм билээ. Имээтэйгээ амьддаг байх жишээ нь миний хүү чадахгүй ч гэсэн хүнд би тослох уу гэд очиод асууччвэ. Би чадахгүй юм чиндээ гэд одоо энийг хийх гээд байна. Энэ хүн одоо энийг хийх гээд байна. Би энийг хийж чадахгүй юм чинь яах ингээд дуугаа явж болохгүй. Аль болоход ядарч байгаа ч юм уу зүдэж байгаа хүнийг хаад чадахгүй ч гэсэн ади би тослох уу, эндээс нөөх үү, яах уу, их үү ч гэдэг юм уу нэг ийм их юм л хүнээс ингээд асуучдаг байх юм бол энэ нь бол тэр тухайн хүнийгээ ч их уурмуу гэж баярлуулдаг. Тэр хүний тэ бодож байгаа эн чинь одоо овоо хөвчүү ингэж хэлээд надтай иржсэн гэд ингээд нэг тийм нэг жоохон ч гэсэн санаатай бай санамсаагүй тийм хүнд хандаж хэлсэн үг бол эргээгээд өөрт нь тэр хүний бодоод өнгөөд энэ хүү чинь ингэж бодож явдаг хүү шүү дээ гэдэг эргээд тэр хүнээс гарч байгаа энерги ч юм уу эргээгээд тэр залуучуудад маш их гэрэлгээ тийм урам хөвөл болж үздэг юм шиг санагддаг шүү дээ. Оросод 5 жил сурсан гэсэн шүү дээ тий. Тийм ээ. Та хаана юугаар ямар чиглэлээр сурсан? Би Оросын холбооны улсын Новосибирскийн цахилгаан техникийн дээд сургууль компьютерийн инженер програм хангамжийн чиглэлээр сурсан. Тухайн үед бол ASU буюу автоматизированный системийн управление гэдэг автомат удирдлага гэсэн ийм мэргэжлээр сурсан. Одоогийн мэргэжил чи юу вэ? Та компьютер хангамжаар ажилладаг уу? Одоо би нэг компани нэг гүйцэтгэх захирлаар ажилладаг. Яагаад та мэргэжлээ сольсон? Яг нэгдүгээрс шалтгаан нь бол миний мэргэжил бол тухайн үедээ бол их шинэ мэргэжил хэрэгцээтэй мэргэжил гэдэг ингээд хүмүүс бэлтгэжсэн социализмын үед тэрний хамгийн ихний хэсэгт явсан юм байна. 1988 он гэдэг чинь. Тэгээд тэр үед чинь нөгөө нэг нийгэм өөрчлөгдөөд социалист систем задаад Монгол улс ч гэсэн арчлуу ороод тэнгууд бид нөгөө нэг юм нэг үгүйгээ шилжихтэй ингээд бүх юм устгаж байгаа шүү дээ. Үгүйсгээд ингээд тэр үед ингээд завсар зай гарчихгүй. Тэгээд сургууль төгсөөд ихэд ажил авах албан байгууллагууд нь бүгд нөгөө төлөвлөгөөнийхээ дагуу байсан бол байхгүй болчихсон. Өмнөх хийжсэн ажлууд бүгд хэрэггүй болоод ирэх жишээ ч юм уу. Олон хүмүүс ажлаасаа гараад 8 хийдэг байсан. Энэ үед авцаа. Тэгээд би төгсчээд нэг ажил олсон нь яг мэргэжлээ биш. Ийм худалдаа хангамжийн чиглэлээр говь компани ажил олсон. Тэгээд тэр чиглэлээр ажилласаа хагаад яг энэ сонсон мэргэжлээ яваад ажиллаагүй. Мэдээж тэнд сонсон олсон юмаа тодорхой хэмжээнд ашиглаад дараагийнхаа ажлыг хийж байгаа шүү дээ. Тийм. Ер нь бол би нэг юмыг бас их ойлгосон. Би бас 2-3 дээд сургууль сурсан. Энэ дээд сургууль сурна гэдэг чинь бол яг тухайн мэргэжлээ бол одоо 100-ны 1 ч гэдэг юм уу 2 ч гэдэг юм уу 5% ч юм уу байж болно. Гэсэн одоо 95%-ийн нэг 70-аас 60-аас 70% гэдэг юм уу. Зүгээр тэ амьдралд яаж амьдрах уу гэдэг юмыг харьцаагаа асуух, хүнтэй яаж харьцах уу, багштай яаж харьцах уу, үеийг даалгаврыг яаж биелүүлэх үү, асуудлыг яаж шийдэх үү гэдгийг одоо ингэж сурах нь бол хамгийн чухал юм болж үздэг юм уу гэж боддог шүү дээ. Та багасаа яг юу болохыг хүсдэг байсан бэ? Сургууль явахаас өмнө. Яг сургууль явахаас өмнө жишээ нь техник чинь одоо суманд байсан биднээс бол сумын дарга их гоё хүн шиг санагддаг ч юм уу, дарга болмоо санагдаад яагаад гэвэл машин унаад ингээд давтдаг ч гэдэг юм уу. Гэх мэтлэн хүүхдүүдтэй адилхан л тэр тухайн үеийнхээ югаар мөрөдөж явсан. Тий. Яг одоогийн амьдарч байгаа шиг юу гэдгийг компани захирал болоод ч гэдэг юм уу. Ингээд амьдна гэсэн бод төсөөлөл байгаагүй. Мэдээж сайхан амьдрахын төлөө бодож явсан. Их сургуульд Орос 5 жил одоо сурсан байж тээ тий. Та тэндээс авсан хамгийн том сургамж юу вэ? За, тэндээс авсан хамгийн том сургамж гэвэл одоо
би ч 17 настай Олсилээ бас тийм сайн биш хүүхэд шал ондоо улсад очиж байгаа. Тэгтэл яг миний хувьд ингээд бас нэг Олсилдээ сайнгүй бас төлөхийн нэг ичмхийг зангаасаа болоод нэг хүнтэй ингэж нэг дугуйж их ойрхон харьцаад байдгөө гэсэн шалтгаалаад бас зүйл алдсан юмнуудад бас байдаг л байна. Нөгөөтэйгөө надад одоо тухай сургууль сурж байгаа юм чинь хичээлдээ суух. Нөгөө даалгаврыг хийх. Тэгтээ даалгаврыг хийн гэдгийн тулд эхлээд хичээлээ ойлгохын тулд нэг Олсилээ сайн мэдэх. Тэгээ энэ чинь бол ингээ гих мэтлэнгээ олон юмнууд ингээд аараас шахагдаад явж байгаа шүү дээ. Тэгээ нэгнийхтээс ахуулаад унахаа асуудал байгаа байхгүй. Хичээл Олсилтэй сайнгүй юм чинь хичээл ойлгохтой юм уу? Осоо ярьж чадахгүй юм чинь ойлгосныгаа бас багштай ч юм уу хүмүүст ойлгуулахд басан мó. Тэгэхээр ч одоо яах вэ гэд ингээд бодоод ахаар чи хүн тэгээд яах вэ? Ямар ч байсан даалгаврыг хийдэг, дүнгээ авдаг, тэхийн төлөөл толгой ажилладаг юм байл л дээ. Толгой яах ажиллах вэ? Найз нөхдөсөө асуун, найз нөхдөхийн дэмжлэгийг авах, хүнтэй эвтэй байна. Одоо надад хүн туслана, чаддаг юмаа туслана, чадахгүй юмныхаа тусламжийг авна. Одоо жишээ нь би тухай жоохон том биетэй хүмүүстэй их найз, дандаа хүмүүс тусалдаг байсан. Тэрнийх нь хавь хичээл номоо хүч идэх ч юм уу. Тэгээд эсвэл тэг хүн тусалж ингэж хүнтэй сайхан харьцсны бас нэг юм ч гэдгийг цаана нэг тухайн хүмүүсийн бодож байдаг юм ингээд ямар ч байсан суугаад төгсөөд ирсэн. Тэг утгаараа ер нь хүнтэй их найз байж хүн тусалдаг туслахад энэ өөрт бүх юм сайхан болохыг эхлэв гэж боддог шүү дээ. Та зөвхөн яг ажлын үеийнээс одоо professional setting донд та яг юу сурсан бэ? Одоо мэдээж тухайн үедээ дээд сургууль заасан юмнаас нь юмнууд сураад дараагийнхан тэг говь компанид ажилласан 10 жилүүдэд мэдээж сурсан юм дээр үндэслээд нэмээ болсон л баг. Ер нь бол би ингээд Монголын үүдүүдэгч компаниудад ажиллаж ирсэн байдаг. Говь компанид 10 жил, Эрдэнэ твсэнд бас 8-9 жил. Тэгээд одоогийн компанид 13 дахь жилдээ ингээд ажиллаж байгаа. Тэгээд ер нь сурсан юм бол аливаа өөрт оногдсон болон хамт оронд оногдсон ажлыг заавал хийж дуусгах. Ямар нэгэн арга хийж дуусгахын төлөө бүх мэдлэг, чадвар, зайл, арга ухаан бүгдийг зарцуулж чаддаг байх хэрэгтэй. Оюун ухаан, юу гэдгийг гадна дотны харьцаа холбоо зарцуулаад тухайн ажлыг хийнэ. Одоо энийг үүдүүднэ гэсэн бол энийг үүдүүд. Энийг тэдний дотор энэ компанид нийлүүлэх ёстой бол тэгээл хийдэг л байх хэрэгтэй. Зүгээр шалтгаан тоочоод бид нэ ингэж чадсангүй гэдэг юм л хүнд хэлэхгүй байхын төлөө ажилладаг гэж боддог. Их сургуульд сурж байх үед Монгол нөгөө социализмаас арчлал руу шилжсэн гэсэн шүү дээ, тий? Та социализмын үед ямар байсан, тэрийг арчлалын үед ямар байсан тагаа харьцуулаач. Яг хүмүүсийн бодол онdoох. Социализмын үед бол бид нар бас тухайн үед бидний гол зорилго гэвэл онд суух, тийм ээ, гэрноо цэвэрлэх, нийгмийн төв бүх харьцаанд нэг овдгууд байлаа шүү дээ. Тэгээд сургуулиас ангиас зохион байгуулагдсан ажлуудад оролцох тиймэрхүү хэмжээнд байсан. Аав ээж бол өглөө босоод ажилдаа явдаг, орой нэрдэг, хагас утсан сайн бүгдээ нэрж хагаад хагас ажиллаад бүтэн амрахтаа боолцгоо хийдэг, хувц сунгаа угаадаг, тийм л бид нөө төлөө модоо хөөдөг, усаа авдаг, ингээд оногдсон ажлуудаа хийгээд ингээд л явдаг байсан. Зах зээлээ бодлоо мэдээж ямар ч ус их чөлөө нэмэгдсэн, их чөлөө нэмэгдэж байна. Гадагшаа явах магадлалууд ихссэн. Бид нар ч гэсэн би ихт одоогоор бас нэг
20-30 улсуудаа яваад үзэж гэн, үйлдээд явж гэн. Юм үзэх, нүд тайлах боломжууд ихссэн. Нөгөө талдаа бол бас энэ эрхчлөөг дагаад бас ажил хийх хүмүүсийн сонирхол их буурдаг юм байна. Тэгээд одоо ч ажил хийх хүн бас гойлолохоор зугаалаад амраад байх хүн чинь тийм юм л их тостой. Тэгээд ялангуяа ингээд сүйдж явж байгаа Монгол энэс шиг улсууд бол хүн ам цөйтэй улсууд бол яг арчлал бол бас нэг талдаа яг хөгжил талдаа бол айгүй сус тал болж байгаа. Хагдсан гэж бодож байна. Ямар ч юм зам байгаагүй байна. Нэгдсэн бодлогын ажил яриад өнөөхийн сатааруулаад хайчдаг. Энэний цаана тэгээд төвлөөд ингээд нэг зүг таад ингээд явбал нилээ юм бүтээх цаг хугацаа хүчөөдөд ингээд алчлал янгуудаа энэ нь зөв энэ нь буруу гэд ингээд салгаад хүчийн таамдуулаад тэгээд ингээд бодоход бол нөгөө талдаа бол улс орноос бол хөгжтнүүд хоцсож байгаа нь бол наачлалын бас нэг сус тал. Монгол нөлөөлөд юм шүү. Тэр одоо миний асуух гэсэн дараагийн асуултыг амар сайн таарчлаа. Та яг одоогийн Монголын байгаа байдал нөгөө рефлект хийгээд жоохон өөрийнхөө санаа үзлээ хэлж өгөөч. Монгол улсаа хөгжүүлэхэд нэг хэсэг хүн өдөрж байгаа шүү дээ. Тэ улсууд бол ерөнхий зорилго нь бол мэдээж хин ч гэсэн улс төр гэдэг нэг юм бас шал өвөө төвшөнд энэ одоогийн энэ IT мэдээллийн технологитой холбоод энэ хүмүүсийн одоо юунд хандж байгаа хандлага дээр тоглоод ингээд улс төрчид бол шал өөр маягаар бол ингээд тоглоод ингээд ажил хийгээд харагдаад байна л да. Яг ажиллаа хийхгүй. Нэг өөр маягаар гэдэг чинь юу гэсэн үг? Одоо жишээ нь зөвхөн энэ мэдээлэлээ буюу энэ сошиал PR хийгээд сошиал яг ажиллаа хийгээд байгаа байхгүй юу? Яг бодиттой ингэж нөгөө нэг зам тавьдаг ч юм уу, гүүр тавьдаг ч юм уу, одоо Монгол зам метро тавьдаг ч юм ингээ хүмүүсийнхээ төлөө бол ажиллана гэж гарч ирчээд яг хүмүүсийнхээ нөгөөд нэг хэрэгцээг бий болгохгүй зөвхөн энэ сошиалын хэрэгцээнд дээр тоглоод ингээд нэг цаг хоцсон цаг хоцсон л ийм юм байгаад ингээд одоо ч гэсэн Монголд засаг салгиж байгаа энэ төр ерөөсөө л хүн ажиллаа хийх бодиттой юм хийсэн хийгээс хамаагүй зүгээр энэ сошиал дээр яаж тоглоом өрнөж хүмүүсийг ингэж бужигнуулж хүмүүсийн анхаалыг татдаг улс төр хийгээл ингээд яваад байна. Тэгээд энэ нь нэг тастаа бол яг тухайн Монголдоо бол одоо нэгэн ховтой юм уу хийж бүтээх боломжоо л автаад байна. Нөгөө талдаа бол дэлхийн хоёр том улс хоёр талд нь улам хүчийг хөгжөөд байдаг. Бид нар ингээд хуваагдаад ингээд хоцоод байх юм бол ингээд улам жижигээд байна шүү дээ. Улам жижиг. Дараа нь одоо төстэйдэггүй энэ дэлхийн идэ бол хүчтэй хүчүүгээ бол үдэртнэ. Одоо Монгол залуучууд яг юу хийж байгаа гэж бодож байна? Тэд нарыг юмаа сайн хийж гин уус төрөө сайжруулах гэж яг өдөж гин үү, чармааж гин үү, тэд нарыг юу яагаад байна? Таны бодлоор Монгол залуучуудад яг одоо бол үнэхээр дараагийн үед нь гарсан ч юм уу одоо тэ олон янзын үе байдаг байх хэрэгтэй өөрсдийн онцлогтой. Бидний үеийн шиг бол жишээ нь ажил хий, жоохон ч гэсэн юм хий гэдэг бол сэтгэлгээ юм нь бол алга болсон байна. Аль болохоор үг даахгүй байна, хөгшин хүний үгийг сонсохгүй байна, ахмад хүний үгийг ч юм уу дарга хүний үгийг сонсохгүй. Загнах юм уу, жоохон асуудлыг чанхан хэлэхээр тэгээ шантаад ажиллаа хаяад явчихдаг юм чи. Хариуцлага байхгүй байна. Тэгээд зөвхөн сошиал гар утсахад ингээд амьдч болох юм шиг бодоод явдаг юм уу? Нэг олон тийм дагагчтай тэгээд ингээд нэг бас нэг сошиалд нэг мөнгө олдог нэг тийм агуулгаас орцсон юм шиг байна. Нэг дуу хоолойгоо хийждэг. Тийм талын юм нэлээ хөгжөөд байна. Үйлдвэртэй ажиллах ажилтан олдохгүй байна. Шал өөр төрлийн ажил сонирхдаг болчих. Жишээ нь эмэгтэйчүүд нь ихэд
нэг нь очиж хөмсгөө хийлгээд нөгөөх нь хөмсгийг хийгээд гэх мэтлэнгийн юм ажлууд бий болоод үүдүүдээ ажиллах нөгөө нэг гутал хооцол хийх цаамс нэхэх юм ажилтаа олдох байчиж. Та тэгэхээр Монгол залуучуудын хамгийн том асуудал нь хангалттай яг ажиллахыг хүсэхгүй байна гэж бодож байна уу? Тий, ажиллахыг хүсэхгүй байна. Мэдээж нөгөө цалин бага байгаа гэдэг асуудал бол нөгөө талд нь байгаа байх. Гэхдээ бол цалингаас илүү бас ажиллах чинь тэр чинь нөгөө юм сурж авдаг байхгүй. Тэр туршлага гэдэг бол тэг өнөөдрийн тэг хүний сая төгрөг байна уу 2 сая төгрөгөөс илүү тийм туршлага мэдлэг олж авч байгаа гэдгийг бас бодохгүй байгаа юм байна та. Та тэгэхээр Монгол залуучууд илүү яг юу хийгээсэ гэж хүсэж байна? Хүний их ярьдаг болсон энэ үед бол бас хин ч гэсэн ингээд том хөдөлмөр одоо энэ том бүтээн байгуулалтыг бол хүний хүчийг хийхэд бол хэцүү болчих. Сайхан ажил хийх сэтгэл суугаад ингээд ийм жоохон ч гэсэн ажилтгал болоосай л гэж бодож байна л да. Биеийн хүчний ажил. Та Америкт хэдэн удаа ирсэн бэ? Одоо энэ Америкт нь штэ. Энэ анхны удаа чинь ирсэн үү? 2 удаа ирж. Өмнө хэзээ Америкт ирж байсан? 18 онд нэг ирж байсан. Та одоо энийг Америкт амьдардаг монгол хүмүүстэй сайн харилцаж үзсэн үү? Ер нь бол нэг хөдөө дотн бол харилцаад байдгүй. Яг бидний үед бол Америк явах бол Америк явж ажиллая. Америк тэнд сайхан амьдал байна гэд хүн бүхний мөөдөл байлаа. 2000-ад оны үед бид нартай хамт сурж ирсэн, сургууль сурж ирсэн, төгсөж ирээд Монголд ажиллаж ирсэн хүмүүс ч гэсэн гадагшаа виз авч Америкт тийч амьдрах юмсан, Америкт тийч ажиллах юмсан гэд тэгээд боддог байсан. Хэсэг найзууд маань ч гэсэн наашаа ирсэн Америкт одоо ч гэсэн ажиллаж амьдарч байгаа. Нэгжлээч ажиллаж байгаа. Нэгжил бусаарч ажиллаж байгаа. Монголтой одоо харьцуулахдаа Америкт ажиллаж байгаа улсууд нэгдүгээр маш завгүй ажиллаж байна. Шаардлаганд ажиллахгүй бол биднэрт энэ сайхан амьдрах боломж багасна гэдгийг мэдж байна. Хуучин чангалахаа хуулиа сайн биелүүлж байна. Тэднэрт айгүй олон давуу талууд байна л да. Тэгээд мэдээж улс төрийн орчин ч гэсэн тодорхой хэмжээний хүн бизнес хийх боломжийг бүрдүүлээд өгчөж байгаа болохоор манай монголчууд мэргэжлээ ч гэсэн энэ согон хүмүүжүүлэх оюун ухааны салбарт ч гэсэн бизнесийн чиглэлд ч гэсэн зөндөө амжилт олж байгаа монголчууд байдгийг бол нэлээд сонсдог. Тэгж болоод байгаа. Монголд болохоор тэд нар чинь нэг шилжилтийн үе гэдэг нэгэнд ингээд авилгын хэсэг ч юм уу хүн ажиллах бизнес хийх тийм боломжийг үүсэхгүй байгаад байна л да. Нэг дунд нь байгаа дагнаас гадна дундлын шатны зөвшөөрөл олгодог улсууд нь одоо янз бүрийн мөнгө дүгнэхтэй ч юм уу ажлын явуулдаг уу тэгээд цаг хугацаа ч үнэтэй юм чинь тэгээд тэрвээ Монгол ялгаад энэ улсууд ч Монголд очиж бизнес хийх гэхээр тэн саад болчоод тэгээд ингээд хүний газар ажиллаад явж байгаа Монголоо гэсэн сэтгэлтэй улсууд бас зөндөл байгаа хэвээр. Тэгээ хүн эцээцд яг нэг л амьдрах юм чинь сайн сайхан амьдрах гэдэг хаана ажтай байж хаан сэтгэл амраа тэнд байна шүү дээ. Тийм. Та тэгэхээр Америкт бизнес явуулахад арай амар учраас монголчууд энэ ингээд үнэхээр чармаагаад ажиллаад байна гэж бодож штэ тий. Монгол тэгээ бизнес явуулахад юу нь яг таглаад хэцүү байгаад идэм бэ? Одоо тэгэхэд ярьж байгаа энэ уст жоохон тогтворгүй, уст жоохон бохирдуу байна. Уст хийдэг улсууд нь удирдах байна. Тэ? Удирдана гэдэг чинь одоо хууль дөм өөрсдөө дагуулад улсын хөгжлийг авч явна гэж амлалт авсан улсууд нь гарч ирээд тэрнийхээ дагуу сайн яг зорилгынхаа дагуу ажиллахгүй байна. Шатндаа одоо жишээ нэг цүнх баригчид гэдэг нэртэй улсуудад үүссэн шүү дээ. Одоо тэгээд энэ улс төрчдийн тослох нь байж байгаа даргын алганд очиод очдог тэгэнгүүтээ очичоод нөгөө хуулийн дээр бизнесийн тулд ийм зөвшөөрлүүдийг авах ёстой, ийм бичиг баримт бүрдүүлэх ёстой гэдгийг тэр бүгдийг бүртгэж
гав хэсэг зуул баталгаажуулдаг улсууд нь нөгөөд нэг шатан дээр нь ажлын явуулдаг гацаадаг. Эсвэл мөнгө өгсөн үний ажилд нь явдаг ч юм уу тиймэрхүү юм л хасаа болоод явахгүй байх шиг байна да. Та нөгөө 10 жилийн визтэй байж байгаа. Тэгээд тэрийг нь Америк явахгүй өхүүлсэн гэсэн шүү дээ, тий. Та Америк явъя гэж бодож байсан уу? Нэг их бас хүчтэй бодол бол байгаагүй. Байсан бол ирчихсэн өдөөд хэдэн жил ажиллажсэн гэдэг ингээд энтхий игэн болцсон ч юм уу игэн шил аваад муу зөвшөөрөл аваад ингээд амьдч явахаас баг та. Тэгээд надад Монголдо байх нь л илүү сонирх хэвээр. Санагдсан болоод Монголд л ажиллаж байна да. Монголд ямар том өөрчлөлтүүд анзаарсан бэ? Монгол жишээ нь мэдээж барилгын салбар бол нэг хэсэг сайн хөгжлөө. Зам бас сайн хөгжиж байна. Одоо энэ дэлхийн эдийн засгаар шалтгаалдаг юм уу? Горны хятад Улсын эдийн засгаар шалтгаалдаг юм уу? Ингээ гадны хөрөнгө оруулалт энэ жоохон зогсчоод ингээ нүүрсний үнэтэй унчаад ингээ жоохон байдал хэцүү байна л да. Тэгээд тэрнээс бол бас монголчууд юм хийх боломж замаа тавиад барилгаа барьчих хэмжээний бол босчихсон. Одоо нэг яг зөв бодлогын тодорхой хугацаанд солигдохгүйгээр ингээд нэг том зорилт тавиад зөв бодлого явуулах юм бол бас Монгол хөгжих боломж бол зөндөл байна л да. Та одоо тэр яг барилгын салбарыг хөгжсөн гэсэн том өөрчлөлт харсан шүү дээ, тий. Тэгээ та тэр өөрчлөлт нь сайн уу мэдээд сайн гэж та бодчихлаа байх л та. Тэр өөрчлөлт яаж гарсан бол яг ер нь бол монголчууд чинь түүхээс нь ярих юм бол одоо энэ хүн зарж амьдарч ирсэн л улсууд шүү дээ. яаж Хүнээ юмаа хийх гэж ирсэн л улсууд байхгүй юу? Өөртөө нэг юм хийдгүү одоо ноёны удамтай ч гэдэг юм уу. Одоо Чингис хааны үед бол монголчууд чинь дандаа нөгөө ялж байгаа хүний талд явж байгаа улсууд чинь энэ тэнд очиод нөгөө нэг эзэлсэн газрынхаа хүмүүсээ хоолундаа хийлгээд тавиагадаага тавиулаад ч юм ингээ явдаг. Тэгээд ингээд тэр Чингис хааны үед 200 жил ажилласны да эзэн төвийн унаад тийм ээ. Тэгэнгүүтээ дараа нь манжийн давлалт олсон. Манжийн давлалт оронгууд манж гэдэг улсууд Монголын зөвхөн амт төдийм чинь ихэнхийн гайгүй улсуудын бүгднийг ноёд болгоод тий. Тэгээд тэднээс ингээд шагнал ахуул өгөөд тэднээ үдирдуулаад улсын үдирдаад явж исэн. Дараа нь хувьсгал болоод олсуудаа баг бүх юмнуудаа хийлгээд төмөз замаа тавиулаад ингээд вагоноо хүстэд байвуулчихсан. Хятадуудаа Улаанбаатарын бүх байшингуудыг байвуулчихсан. 1970-80-аад оны үед Олсуудын цэг аймыг орж ижгаад Олсуудаа бүх Улаанбаатарын барилгыг байгуулчихсан. Өөрсдөөс юм хийж байгаагүй хүмүүс ихгүй түүхэндээ. Тэгээд тэр үеэ бодвол монголчуудаас барилга барьдаг болчлоо. Бас юухан ч гэсэн юм бүтээ гэдэг болчлоо. Яагаад гэвэл бас 1990 оноос хойш гадагшаа галсан улсууд Солонгост очиж ажил хийжээс улсууд чинь бас ажлыг чинь ингэж хийдэг юм бэ гэдэг туршлагатай суугаад одоо Америк явсан улсууд ч юм уу тодорхой хэмжээ очиж байгаа шүү дээ. Тэгээд ингээд бизнес чи ингэж хийдэг юм байна, ажлыг чи ингэж хийдэг юм байна гэдэг ингээд бас Монголд ажиллаж байгаа хүмүүс байгаа байхгүй юу? Тэр утгаараа нахна ямар ч хэсэн тодорхой хэмжээнд өөрсдөө юм хийдэг болж байгаа гэж хэлсэн. Мэдээж юм хийж чаддаг хүн чинь болоод давуу тал өөртөө бий болгож байгаа гэсэн үг байхгүй юу? Хүн тусдахгүй үед өөрөө хийчнэ л гэсэн үг. Одоо үргэлжлүүлээд яаж Монгол залуучууд ийм яг өөрсдөө юм хийгээд жоох эрчимтэй ажиллаж чадах вэ? Та яг яаж дахиад илүү амар сайн бустай
гүйцэхийн тулд ажиллаж чадах уу? Тэгээд энэ мэдээж юм хийх хүслийн төвлөх хэрэгтэй. Орчин. Эн чинь ингэж хийгээд ингээд амьдарч болох юм байна. Ингээд ашиг олж болох юм байна. Хөдөлмөрлөх боломжийг бол олгох хэрэгтэй. Тэгээд татварын талд нь ч юм уу тодорхой хэмжээний хөнгөлөлтүүдийг үзүүлээд тэгээд мэдээж хуулийн зохицуулалт бол тэгш хүртээмжтэй байх ёстой. Тэгэх юм бол тэгээд мэдээж хөдөлмөр хүнийг бий болсон гэдэг шиг хүн ажиллаж байж сайхан хэмжээний гэдгийг бол залуучууд ойлгоно шүү дээ. Тэгээд тэр тохиолсон орчин үед нийцсэн шаардлага хэрэгцээтэй байгаа ажлыг бол хэн ч гэсэн хийх боломжийн л бол нууцчд нь олгоод тэгээд хуулийн хүртээмж бүх хүмүүст тэгшин байдаг байхгүй бол дарааных нь хүүхдүүд сургуульд явцдаг дарааных нь хүүхдүүд хамаатангууд нь ажилд очиод ингээ гав хэсэг зураад мөнгө олоод идэг л байж болох юм. Танд ямар том бэрхшээл тулгарсан бэ? Тэгээд яаж тэрийг давсан бэ? Нэг юм ингээд муу зуршил хийгээд тэгээ дахин давтаад байсан бол том юмд жишээ нь унчиж болох байхгүй. Унчиж болно. Тэгэхгүй ингээд ажиллаад амьдаад явж байгаа гэдэг маань бол тухайн хүн өдөр тутмынхаа асуудлыг гайгүй шийдээд тулгарсан асуудлаа өдөр тутамдаа шийдээд явах аяндаа тэр нь том асуудлын цаана гардаг юм уу гэж боддоо шүү дээ. Тэр том асуудлыг шийднэ гэдэг маань юу гэсэн үг юм гэхээр жишээ нь жишээ нь муугаа бодоход би ахинд орсон байлаа гэд яах вэ? Би уудахгүй би ахи уудах хүн болохгүй гэж ахи уугаад ч юм уу ингээл би уухгүй тийж их уудаг хүн бишээ гэж уугаад байх юм бол нэг мэдэхэд ахинд орцдог. Ахинд орсон гэдэгт маш том бэрхшээл өмнө байж байгаа шүү дээ. Яаж ахнаасаа гарах вэ? Яаж амжилт авч явах вэ гэдэг ч юм уу те. Тэгээд аваад жишээ нь гарах бол нэг том асуудлын алд гарч ийн гэсэн үг. Тийм болоогүй нэ ингээд ажиллаад амьдарч байгаа хүн гэдэг маань өдөр тутмын тэр асуудлуудыгаа шийдээд ирсэн байна гэсэн үг. Ирээдүйн залуу хойч үедээ ямар зөвлөгөө өгөх вэ? Ер нь ярианы бүх юмаа сайхан баглж аваад. Ирээдүйн залуучууд тэгээд мэдээж залуучууд их мундаг болж байна. Гадаадын улс орнуудад бас ижлэхэн гадаадынхны том сургууль бүгд сурч чадж байна. Тэндээс мэдлэг олж авч чадж байна. Тэгээ адилхан хүн юм чинь яагаад Америкууд, яагаад Европууд чиг ажил хийж болдгүй юм. Тэгээд сэтгэл байхад бол цаана нь бол гарч чадна. Одоо энэ интервью дуусгах ямар нэгэн бод санаа зүгээр хэлмээр байна уу? Энэ интервьюг дуусгахад бол мэдээж залуучуудад хандж байгаа. Тэгээд зөв байх. Хамгийн чухал зөв гэдэг маань зөв юм бодох. Бодлоос үйл гарна. Үйлдэл гарна. Зөв юм бодох юм бол зөв үйлдэл хийн. Зөв үйлдэл гарах юм бол зөв үр дүн гарах байхгүй. Тэгээ энэ маань яг үнтэй харилцахдаач бүх юм бодлоос эхлэх хэрэгтэй. Зөв байхын үндэс гэдэг л. Тэгээд зөв зөөлөн замбуулан гэдэг дуу байдагтай адилхан. Тэгээд тухайн бодлоос бүх юм эхэлнэ. Тийм учраас байнга зөв байхыг хичээж байгаа гэж хэлэхээр байна да. За баярлалаа. За